сэдвүүд доторх төсөн зүйлийг бас хэлээд тэгээд дараа нь тогтоолын төслийг ярих гэж бодож байна. Энэ яриаг асуудал бол энэ яг энэ тайлгийн хуудас дугаарлагддаг байна. Тэнд дотор бол тэр 2012-оос 15 оны төсвийн хөрөнгө оруулалт гэдэг одоо график дээр бол хэдийгээр батлагдсан нь одоо маш их мөртлөө төлөвлөсөн маш их мөртлөө хөрөнгө оруулалт. За урсгал зардалч ялгаахгүй. Яг одоо батлагдахтаа зэрэг бүр хамаагүй бүр шалдаа ортол доор бууруулж баталдаг. Гүйцэтгэл нь мөн тийм хэмжээнд. Тэгэхээр одоо улсын хурал төсвийн олгодтой хуйлууд дээр бол бас тодорхой заалт байгаа шүү дээ. Ер нь одоо улсын хурал өөрийн хэвийн үйл ажиллагаа хангахтаа холбоотой одоо зардыг бол одоо үндсэндээ бол баг хэврээ шахуу төлөвлөснийг сангийн ам оруулж ирж батлуулах ёстой. Гэтэл тэрний танж оруулж ирээд тэгээд одоо улсын хурлын хэвийн үйл ажиллагаа хангах асуудал бол бас алдагдах, доголдох асуудал гардаг. За дээр нь бид өөрсдөө санаачлаад бас хамгийн түрүүд өөрсдөөсөө хасдаг. За эндээсээ болж бол одоо бас нилээд асуудал байгаа. Тийм учраас энэ асуудал дээр бол бас шаштай бид анхаарах ёстой. Энийг ч гэсэн тогтоолын төсөлд бол хуулийн хэрэгжилтийн хангах чиглэлээр заалт оруулах нь зүйтэй гэж бодож байгаа. За яг хөө зүгээр бас нэг зүйлийг бол зүгээр энд нэмж хэлэхэд бол тэр улсын хурлын таван язрын ажилтнуудын хариуцлага бол чадвах хариуцлага бол бас жигд хараахан биш байгаа. Энийг нуугаад хэрэггүй. Энэ дээр бол одоо хуулийн төсөл ажлын хэсэг дээр ажиллаж байхад бол би бол 100% одоо ингээд бүгдээрээ сайхан болсон гэж хэлэхгүй. Альж байнгорон дээр ажиглагдаж байдгийг. Тийм учраас одоо улсын хурлын таван язрын ажилтнуудыг чадвахжуулах, за хариуцлагыг жигдрүүлэх тал дээр бол бас таван язар анхаарч ажиллах ёстой гэдгийг бас нэмж хэлэхийг хүсэж байгаа. Одоо манай зарим ажлын хэсэг ахсан гишүүд над хүртэл ууралж байсан. Энэ таван язрын зарим ажилтнууд чи яасан юм бэ? Чирээс болохгүй байна гэдэг. Тэгэхээр энэ дээр бол бас бүгдээрээ сайн сайхан болсон байна гэж бас хэлж болохгүй гэдэг хэлэх зүйтэй гэж энэ дээр бол анхаарна үстэй. За зөвхөр ордны байрны асуудлын хувьд бол уг нь 12 оны 11 сард шиг санагдж байна. Энэ улсын хурлын хамгийн эхэнд нь бол бас байнгаар хурлдаад 13-нд байна уу. Тэгээд засгийн газарт бол тэмдэглэлээр уг нь бол юу өгчээсэн чиглэл. Энэ асуудлыг засгийн газар өөрөө одоо ингээд гүйцэтгэх засаглал аваад одоо тодорхой ажил зохион байгуулаач гэж. Тэгээд тэрнээс хойш бол мэдээж засгийн газар чинь янз бүрийн боллоо. Эдийн засгийн хөндрөл тохиоллоо. Газрын асуудал гээд эдийн засгийн шалтгаан заагаад өдийг өрчгсөн. За энэ одоо гишүүдийн ялангуяа Сундын Батуулд гишүүн Батхүү гишүүн нарын ярьж байгаа зүйл үнэлтэд үнэхээр одоо гишүүдийн ажиллах нөхцөл бол маш хүнд байгаа шүү дээ. Унгар өрөөнд бол тэгээд маш одоо хүнд нөхцөлд ажиллаж байгаа гэдэг хэлхэн зүйтэй. Тийм учраас энийг бол орхиж болохгүй асуудал. За ингээд улсын хурлын гишүүдийн одоо гаргасан саналын дагуу бас нэг 5-6 заалттай одоо байнгын тогтоол гаргахын зүйтэй гэж бодож байна. За энэ тогтоолын ерөнхий чиглэлийг бол тав хүнд танилцуулъя. Тэгээд яг мэдээж албажуулаад тодорхой болгоод тэгээд одоо зарчмын хувьд дэмжих юм бол энэ тогтоолыг гаргахын зүйтэй гэж утсаа. Нэгдүгээр заалтын хувьд бол энэ за төрийн ордон гэх юм уу парламентийн ордон барих өргөдөх ажлыг талаар урд нь одоо гарсан тогтоол шийдвэрийг ин хэрэгжилтийг эрчимжүүлэх хэрэгжилтийн талаар бол дөнгөлт одоо үнэлтгэлдөгч хэрэгжилтийг эрчимжүүлэх талаар одоо эргэж танилцуулахыг засгийн газарт өөрөг болгохын зүйтэй гэж бодож байна. Хугацаатай. Тэгээ улсын хурлын даргаын дэргэд зөвлөлд одоо танилцуул үр дүнг тэгээд өмнө ажлыг эрчимжүүлэх зохион байгуулалтыг эрчимжүүлэх тал дээр одоо чиглэл өгсөн. За ийм утгатай. За хоёр дахь асуудал бол за улсын хурлын за саяных дээр яг улсын хурлын гишүүдийн ажиллах нөхцөлийг бол одоо сайжруулах гэсэн утга санаа бас давхар орно л доо. За хоёр дахь заалт бол улсын хурлын тамгын язрын ажилтнуудын чадвахжуулах сургалтанд хамруулах. За тэгээд байрны хангамж
Саялын улсыг одоо нэг нэмэгдүүлэх талаар тодорхой санал боловсруулж хэрэгжүүлэхийг Улсын хурлын тавын язрын газарт бол даалгахын зүйтэй болов уу гэж бодож байна. За энэ дотор дээр байрны асуудал дээр мөрөгийн шилд янз бүрийн бүгд орчин санал боловсруулна. Сургалт чинь бас орж байгаа. Сургалтын хөтөлбөр хэрэгжүүлэх гэсэн маягаар чад хөгжүүлэх сургалтын хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх. Тэ. Энд тэ тийм утгаар. За гурав дахь одоо заалт нь бол Улсын хурлын тамгын газрын дэргэдэх одоо судалгааны нэгжийг судалгааны нэгжийн шатлахыг бэхжүүлэх талаар тодорхой арга хэмжээ авч үрдүнг тайлгах гэж юм ийм утгатай. За дөрөвдөх нь бол за шинээр сонгогдсон улсын хурлын гишүүдийг одоо мэдээлэл одоо арга зүйн сургалт гишүүдийн дунд мэдээлэл арга зүйн сургалт зохион байгуулах ажлыг тий. За яг энэ их онцтой хэлбэрээр л оруулах хэрэгтэй байна. Мэдээж энэ чинь улсын хурлын гишүүдд бол янз бүрийн гишүүд сонгогдж ирнэ. Тэгвэл хамгийн гол нь гишүүдээс илүү одоо мэдлэгтэй олсууд энд ажиллаж байгаа шүү дээ шатгуутаа. Тийм учраас тэр чиглэлээр бол бас тодорхой хөтөлбөр авсархан хөтөлбөр зохион боловсруулад ийм ажил зохион байгуулах зүйтэй болов уу гэж. За энэ бол зөв зүйтэй санал байна. За дараагийнх нь бол одоо энэ хууль тогтоомжийн сурталчлах асуудал бол бас орхигдоод байна гэж байгаа. Энэ талаар бас тодорхой тий одоо улсын хурлаас гаргасан хууль тогтоомжийг одоо ойлгомжтой хүртээмжтэй хэлбэрээр сурталчлах ажлыг бол илүү өргөжүүлэн зохион байгуулах. За тэгээд одоо орт төмнөнтэй одоо холбох энэ ажлыг гэсэн ийм чуллаар. Энэ бол үгэн бол сүүлийн үед бас нэг телевизээр бас нэг арай хэлурсан хэлбэрээр юм явуулаад байгаа. Гэхдээ энэ өшөө өргөжүүлэх ийм асуудал. Одоо ингээд төдий орн сонгогчтой уулзал явж ахт бол та нар баахан хууль үйлдвэрлээд байна. Яг одоо сурталчлах ажил бол бас төдийлөн хангалттай биш гэж бас хэлээд байгаа. Тэгэхээр энийг ойлгомжтой, хүртээмжтэй хэлбэрээр сурталчлах хэрэгтэй. Тэгээ мэдээ шатхын төрүн ярьсан дээ. За дээр нь одоо хамгийн сүүлд нь бол яг мэдээж энэ улсын хурлын болоод түүний тамгын газрын одоо төсвийг төлөвлөсөн хэмжээнээс бууруулахгүйгээр одоо батлахтай холбоотой холбогдох хуулийн одоо хэрэгжилтийг хангаж ажиллах чиглэлээр сангийн ам холбогдох зэрэг тэгээ хөрөнгө оруулалт юм болоод урсгал зардлыг. За энийг бол одоо сангийн амд бас одоо чиглэл болгосон. За эндсэндээ ийм зүйлүүд байна. Одоо эдгээр зүйлийг бол бид бас илүү одоо тодорхой хэлбэршүүлээд тэгээд ийм тогтоол гаргая гэсэн саналтай байна. Болох уу?